Би Нидерланд улсад Erasmus-ын хөтөлбөрөөр сүүгээр сурахаар ирсэн байгаа. Тэгээ би одоо сургуулийнхаа farm руу явж байна. Тэнд манай сургуулийн сүүний жижигхэн үйлдвэр байгаа. Сургуулийн явах зам маань үнэхээр гоё, сэлгэн тэрэм янз янзын зүйлс их харагддаг. За, ингээд би farm дээр ирлээ. Картаа уншуулж ороод. За, тэгээ хувцас солиод ажилдаа ороход бэлтгэх хэрэгтэй. Малгай өмснө. Малгай өмсөхгүй бол үс унах аюултай. Тэгээ халтирдаггүй гутлаа өмсөөд, дараа нь хувцсаа өмсөөд, мэдээж гараа угаагаад тэгээд цех лүүгээ орно. Би өчигдөр шөнө нэг бүтээгдэхүүн туршсан байхгүй, шар сүүн дээр. Тэгээд одоо тэрийг ямар болж байгааг шалгая бүгдээрээ. Тэнд манай бүтээгдэхүүн харагдаж байна. Энэ ингээд жигдрүүлж хэрэглээгүй болохоор ялгарсан байгаа. Тэгээд амссан чинь бүр аягүй гоё Якулт шиг амттай болсон билээ. Би энэ ингээд шоколадтай аарцтай зайрмаг шиг юм бүрмөлсөн тийм зайрмаг хийсэн. Тэгээд амссан чинь бас аягүй гоё болсон билээ.